За юуны өмнө үзэгч та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Кино замхаг студийн шинэхэн уран бүтээл хадал явдал аимшигын хүүхэлдэй хэмээх уран бүтээл үзэгч та бүхэн хүртэл болоход тухнд өгсөн байна. 2014 оны 1-р сарын 22-нд Зоор хэмээх нэртэй аимшигын 3D уран сайхны киног одоо яг энэ багаараа бид нэр хийж бүтээгээд хүүхэд залуучууд үзэгчдтэй талилуусан байгаа. Хүүхэлдэ зохиол маань яг ерөнхийдөө хүмүүс яг юу хүсдэг юм бэ? Ямар байдалд орсон хүн юу хүсч тэгээд тэрнээсээ шалтгаалаад дараат нь ямар үр дагаврууд гарч болдох юм бэ гэдгийг л бас нэг жоо айцсан талаас нь хүндсэн тийм л зохиол л доо. Зохиолч Ууган Баярын 3-р номонд орсон хүүхэлдэ хэмээх тийм бүрэн хэмжээний зохиол өгүүлэг байгаа. Их зохиолыг бариад яг төсчүүлээд дэлгэцэн шилжих кино болгоход бол бэршээлтэй, хүндрэлтэй, зөрчилтэй одоо тийм лог хийвдэрсэн алдагдсан тэмцүүдүүд маш их тулгарч исэн. Хүүхэлдэй зохиолыг минь уншсан уншигчдтай хандаад хэлэхэд бол зарим нэгэн үйл явдал хүлээгээд одоо яг ингээд сараа дээр яг ийм тохиолдод гин гэдээ ингээд хүлээж байгаа уншигчд байгаа. Тэгээд нүртэй хандаж хэлэхэд бас зарим нэгэн зүйлүүд бол хасагдаж танигдсан юм бол байгаа. Тэрийг зөвөр хүлээж авч ойлгож авах хэрэгтэй. Зохиолыг анх ингээд цаасан дээр бичгээд одоо нэг хүний ертөнцийн чинь өөрөө толгоноос гаргаад ингээд бичээд явхад бол хин ч бол тэрийг хүлээж аваад өөр өөрийнхөө одоо амьдралыг үзэх үзлээрээ мэдрэмжээрээ ингээд ойлгоод авчна. Яг кино болоход ингээд орохоор зарим нэгэн зүйлүүд нь бас хоорондоо зөрчилдөх эргээд яг дэлгэцэн бүтээл болоод хүмүүст нь шууд ингээд ерөөсөн шулуун замаар хүрэхэд бас жаахан учир дутагдaltaй болох үст тийм хэцүү болох үст дүрслэлүүд одоо үзэгдлүүд ажиглагдчих байгаа юм л та энэ зохиол дээр. Тэгээ тийм болохоор зарим нэгэн зүйлүүдийг жаахан уран сайханж болж мэдээж гол суурэ бол хадгалж үлдсэн. Тэгээд тиймэрхүү өөрчлөлтүүд бол явагдсан байгаа. Хүүхэлдэй бол тийм илүү яг тийм айдас гэдэг тал одоо сүнслэгч гэдэг юм уу тийм ер бусын тийм үзэгдэл гэхээс илүү адлын явдал нь арай илүү түлхүү ингэж дурддагдж өгсөн зохиол учраас энэнг үр ингээ кино их юм бол айгүй гоё тийм одоо өндөр хэмнэлтэй одоо зэрэгтэл үзэгчдийг өөтэй байхгүй тийм гоё адлын явдалтай юм кино болох боломж болцоо байна гэж анхлан гээд өөр юмдаа ярилцаж тохирсон. Хүүхэлдэй нэг зохиол дээр сэтгэхгүй гэхээс илүү дүрслэлтийг бүр илүү тод хурц сэлбэрээр харуулахыг хичээж зорж ажилласан байгаа. Бас онцлоод ганц нэг үг хэлье гэж бодож байна. Манай киноны одоо зохиолын маань Буйна гэдэг дүр байдаг. Зохио кино юун дээр зохиол дээр цаасан тэр их дээр болохоор Буйна бол яг хөө нэг тийм яг гол дүр бас биш. Одоо гол дүрийн маань одоо амьдрал одоо тэр хүний хүсэл сонирхол зовлон жаргалыг тодтогч өгсөн тийм дүр байсан. Тэгээ яг энэ кинон дээр буугаад ирэхээр Буйна бол гол дүр болж ирж байгаа байхгүй юу. Тэгээд энэн дээр би бас өөрөө дотоод төсөөлж авах бичгтээ тухайн тэр Буйнагийн одоо царай төрөх тэгээд тэр олон удаагийн тэр аимшигт үйл явдлуудад ингэж өртөж байгаа тэр хэлбэрүүд дээр одоо зориглож авах уран бүтээлчийг бас яг өөрийнхөө хэмжээс бодож харж байлаа л да. Тэгээд би кино найруулагчтай кино группийн хандаад жүжигч мөнгөнд толгойг энэ дүрт миний хувьд бол санал болгомоор байна гэж анх хэлжээ. Би бол өв залгамжилсан компани захирлын хүү эргээч чин залуу баатар ир сайн эцэг галзуугийн эмнэлгийн солиотой өвчтөн гих зэрэг дөрүүд дээр урд нь ажиллаж үзсэн. Энэ удаа бол энэ хүүхэлдэй хэмээх адал явдалтай аимшигт уран сайхны кинон дээр Буйна гэж ажлын байрны бэлгийн дарамтлагчийн
дүр дээр ажиллаж дуслаа. За ямар ч жүжигчин уран бүтээлч хүн бол амар хялбар одоо яг өөрийнхөө зан төлөв байгаа байдалтайгаа ижил төстэй тийм дүр биш. Өөрөөсөө шал эсрэг ондоо мөн одоо өөрийнхөө уран чадварыг гаргасан их тийм урлах юмтай хийх юмтай тийм дүрд илүү шундаг болов гэж би хувьдаа боддог. А ер нь бол аимшигт жанр өөрөө бас жүжигчдээс илүү их тийм ганцаарчсан тийм илүү бие даасан тийм хоёрын тоглолтууд илүү их шаарддаг жанр. Сарагийн сэрэдний дүнг 2. Шаага сэтгэлзэн тал руугаа тэгж тоглолт гаргах юм нарийн тийм мэдрэм шаардсан хүнд тийм зураг автууд байсан. Тийм дүр байсан учраас надад бол их сонирхолтой өөрийгөө бас сорьж шалгаж өөрөөсөө бүхэл одоо гарч чадах тэр аюус чадвараа гаргахыг хүсэж ирсэн. Би уг кинонд зургийн дагаар ажиллалаа. Аа мөн бас үзэгчнэр ажилласан. Аа тэгээд ямар оройл яаж тоосны маань одоо үзэгч маань үдэг мэдэх байхаа гэж бодож байна. Кино бол өөрөө бас кинон дээр өвөрмөц өөрийнхөө өмнө нь үзэгчдэд харуулж байсан дүрүүдээс арай өөрөөр бүртгэсэн өөр өнцгөөс кино да тийм байдлаар харуулсан тийм дүр дээр зүгээр ажилласан байгаа туслах дүр дээр. Яг энэ кинонда тоглож байгаа явцад бол зураг авалт тараад ч юм уу дилектэн суугаал гэртээ орохдоо нэг хайн хүн зогсоод байгаа ч юм шиг тий шатар дэшээ гарч байхдаа нэг л юм дагаад байгаа ч юм шиг нэг тийм чихүүд сүрэл яг өөрөө бүр тэр дүртэй орчихсан бүр цохиолтой нэг тийм ингээ уусцсан ер нь бол нэг сарын хугацаанд нэг тиймэрхүү байдалд орсон байсан. Аимшигт жанрын кинонд хөгжим бол өөрөө их хүндтэй их том байр суурийг эзэлдэг. Дан ганц найруулах биш, давхар хөгжим шуумны юм өндөр мэдрэмжтэй байхыг л шаарддаг. Тийм л жанр л та. Миний биеийг бас энэ кинонд хөгжим зохиолч орж ажиллаж байгаа бас тэр хувьдаа талархан хүлээж авсан. Өчрийн үе гэвэл яг рок хөгжим ч юм уртлаа бас би өөрийгөө өөр талаар бас харуулах тийм боломжийг надад олгож байгаа. Надад их сайхан санагдаж байгаа. Хөгжмийн илэрхийлэлээ хувьд бол яг хаа миний бодсон юм гэвэл одоо тэр киноныхоо утга санааг тодтох хөдлөөс ямар нэг одоо нэг төвшөөртэй байдал одоо тэр дөрүүдийн өөрсдийнх нь нэг гэгэлдсэн ямар нэг юм болох гээд байгаа гэсэн тэр илэрхийлэлээ гоорол хэлэх үе гэж бодож энэ гитараар биш төгөлтөр хуураар регистрүүд илүү их гоё болох болов уу гэж бодоод тэгээд эхлээд төгсгөлээ аа тэгээд гол нь ер нь бол төгөлтөр хуурын регистрүүдийг голлон ашигласан байгаамаа тэгээд кино гарахаар таарах юм бас сонсороо тэгээд бас санал бодлоо бас надраа хандаж хэлж болно. Солонгоо гээд Universe Best Song-ийн дуучин төрж гарсан дуучин байдаг та. Тэр дуучин маань бүгдтэйгээд энэ дууг сайхан болсон. А энэ даны урилгыг хүлээж аваад маш их баяртай байна. Яг гэвэл амгаах надаа 10 жилийн өмнө нэг туу ингээд тэгээд явсаар агаад 10 жил өнгөрсний дараа амгаах над руу яриад киноны даа хийж аамаа тэгээд чамаар тэр туугийн дуулалмаар байна. Дуулал өгөөчэйг санал тавьсан. Солонготой хамт бас манай өнөө хүү гэж рок залуу бас хамтран дуулсан байгаа. За бас тийм нэлээ готик дуу маягийн стилээ хаалгаар бас имж чимж өгсөн байгаа. Энэ бас яагаад гэсэн бэ гэхээр мэдээж кино маань өөрөө яг тийм гүнзгий төрлийн хүн төрлийн дуу учраас кинотойгоо холбогдуулаад тийм хаалга оруулах илүү их өрмөц байх болов уу гэж бодсон юм аа. Тэгээд бас та бүхний таашаал нэцэх баг. Биз
визуал эффектүүд бас маш их ашигтайдаг байна. За зураг авалтын явцад бас манай Canon-ы хамт олон бас нэлээ хөлс хүч ур ухаан шаардсан нэг тийм зураг авалт байгаад та тэр нь болохоор юу юм бэ гэхээр нэг нь том аврын автобус, нэг нь тэрийн автобус, том аврын автомашин буюу одоо миксер гэж ярддаг. Бетон зурагын машинтай мөргөлж байгаа нэг тийм хэсэг байна л да. Яг Улаанбаатарын төв боломжинд. Тийм учраас бид нэг компьютер графиктай хослуулж ажиллахаар болоод тэгээ бас манай график нэлээ ундаг ур чадвартай найз маань төшөө байстайгаа хамтарж ажиллахаар зөвшөлдсөд тэгээ төлөвлөгөө гаргаж энэ хэсэг дээр ажилласан. Компьютер графикийг бол түүхэн эсвэл тийм адл явдал кинонууд дээр нэлээд төлөв ашигладаг. Энэ удаад харин аим шиг кинон дээр ашиглах гэж байна. Бетон зурмагийн миксер машин автобус хоёрын мөрөлдөж байгаа тийм хослыг графикаар их шаардлага гарлаа. А бодит амьдрал дээр бол тэр миксерч өөрөө том хэмжээтэй тийм машиныг автобуснтай мөрөлдүүлж зураг авах гэдэг бол бас нэлээд асуудалтай, нэлээд хүндрэлтэй. Учраас графикаар шийдэд одоо бүгдээ ажиллаж байна. Модель одоо график гэдэг хүмүүс бол бүгдээ мэднэ. Модель хийдсэн одоо анимашн хийдсэн хоёр автобусны хөдөлгөөнүүдэд нийлүүлсэн, текстура бэлдсэн, одоо утаа тэгээд рендерлэх юм уу гэдэг ажлууд үлдэж байна. За тэгэл тэр киноны маань нэр өөрөө хүүхэлтэй гэдэг нэртэй мэдээж тэр хүүхэлтэй маань өөрөө манай киноны гол дүр байгаа. Тэр гол дүр тоглуулж байгаа гэх юм да тэр хүүхэлтэйгээ дэлгүүрээс худалдаад авъя гэвэл мэдээж тийм бэлэн хүүхэлтэй бол байхгүй л багтаа ханаас шаарсан. Тэгээд тэр үнийг өөрсдөө найруулагчтайгаа, жүжигчтэйгээ ярилцж байгаад ямар байвал зүгээр үү, тэр хувцсалныхын шийдэл нь ямар байх вэ, царай ямар байх вэ, тийм ээ. Тэгээд тэр болгоныг яаж хийвэл зүгээр вэ гэж маш ярилцсагсан л да. Тэгээд за тэгэл тэр хүүхэлтэй худалдаж байгаа тэр хүний хувцс гэл тэгэхэд ямар байх вэ, тэр хувцсны өнгө донж нь хаанаа байх юм, тэр хүүхэлтэнүүд яг ийм дэлгүүр зардаг хүүхэлтэнүүд байх юм аа, гараар хийсэн жишээ тэр үүдүү гэдэг шиг тиймэрхүү хүүхэлтэй байх юм уу? Мэдээж өөрө ид шидийн юм байгаа хүүхэлтэй гэдэг нь мэдээж нэг тийм хүүхэлтэй өсөж гарч ирэл амьлал тэгэл амьдрал дээр тэгээд байна гэж байхгүй байх л та. Тэгээд тийм учраас ид шидийн учраас тэр хүний хувцсыг хүртэл тэгээд дэлгүүрт байдаг тийм хүүхэлтэнүүдээр шийдэж болохгүй байсан л да, санаанд бууж өгөхгүй тийм. Тэгээд тэр байна. Өшөө цаашлаад ярил одоо нилэн хүнд зураг авалт гэх тэгвэл одоо тэр автобусны ослын зураг байл. Тэр хээр очиж байгаа л тэр чинь хүүтэн байсан гадаа тэгээд дөрөв дугуйчгүй моторчгүй нэг тийм автобусны юу л аваал тэгэл тэрүнийг яаж жинхэнэ автобус шиг харагдуулах уу, яаж унгаах уу гэхэл их ажилтай л байсан л да. Мейкап аим шиг киноны мейкап нь давуу тал хэм онцлог нь жирийн кинонуудаас юугаар өөр вэ гэхээр мэдээж өнгө тооны хувьд өөр байгаа. За тэгээд аим шиг гэдэг жанраа хадгалахын тулд нөгөө те их жоохон шарах сорив ихтэй протез мейкапууд ордог. Миний ашигласан бүтээгдэхүүн бүгд Холливуудын хэмжээнд ашигладаг одоо тусгай эффектийн бүтээгдэхүүн байгаа ашигласан. А тэр мэнь болохоор одоо HD камераттай яг детал нутал ингээ оройос авахд мэдгэтгэргүй маш сайн бүтээгдэхүүн өдөр сонгож авч цахиалж ирж ажилласан байгаа. Аа тэгээ бүгд мэдээж эрүүл мэнд хоргууд 30-та залуу малуугаас тийм 60-70-та болох тийм бас хөвгшрэлт хийх бас шинэ мейкап цаа бас орж ажилласан. Гад тэгэл одоо энгийн тийм гар зүсэг эффект ч юм уу. За тэгэл нүд амаама манай мөнгө ах цагчаатай камерамер бас хөрх гоё гоё эффект тийм ээ. Гоё сценд байгаа. Тэр нь одоо зах цохоос нэлхэд болохоор ял өөрийнх нь нүд мүдийг одоо ингээл ухаж мохоо зоох те тэр эффект бас хүнд төрөлд ордог. За тэгээд протез мейкап нөө
химэл эрхтний мейкап ихэд тэг го харга тэг го оо гар хуруу муруу тасрах мейкап өдр бас илүү шинэлэг бас бид нар ажилласан байгаа. Тэр масокны хэсэг дээр оо автобусны усал дээр тэ оо мейкап ихэд чи 20-од хүн байгаа. Тэгэхээр тэр олон оо амжийн special effect ихэд ганц мейкап бол би ганцаараа үлдсэхгүй. Тэр ингээд мейкап чинь бид нар ер нь л гардаж ажилласан. Ямар ч хамт ажилласан шанартай болон мейкапчтай их баярлаа гэж хэлмээр байна. Одоо энэ кино цанхаг студийн зүгээс одоо ярахад манай энэ студийн уран бүтээч залуучууд маань одоо маш олон кинонд ажиллаж байсан, бас нэгэн туршилтсан тийм мэрэгжлийн баг хамт олон байгаа. Энэ чухгаараа бас энэ саяхан хүүхэлдэй юм киногоо бас маш чадварлаг, бас нэгэн өөрмөц байдлаар хийсэн гэж би бодож байгаа. Ер нь аимшигын төрлийг зориглож барьж аваад тэгээд тэрийг кино болгоод үзэгчдэд үзүүлээд тэг болно гэж ингэж харж зориглож байгаа хүмүүс миний л зүгээр харж байгаагаар ховрхон байдаг. Энэ хүү хүүхэлдэй хийх аимшиг кинонд одоо хамтран ажиллаж тэг нэг баг болж ажилласан багийн хамтаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Үзэгч та бүхэн манай кино хүрэлцээрж үзэж бас нэг өөр мэдрэмжийг мэдрээсэй гэж хүсэж байна. Манай багийн оо хүүхэлдэй гэсэн энэ адал явдал таймшиг киног та бүхэн таалан сорихч үзэн үү. Тэгээд үзэгчдийг одоо манай киног ирж үзээд тэр сайхан аимшиг мэдрэмжийг аваад биенийхэн тэр хамаг шарвсыг басгаад адреналинаа одоо ялгаруулад сайхан стрессээ тайлаарай гэж бас уриалмаар байна. Тэгээд урлаг урлагийн дотроос кино урлаг бол хамгийн шилтгэн, мөн манай хүүхэлдэй кино бол бас хамгийн шилтгэн. Үзэгчтэйгээ бас үзээрэй гэж уриалмаар байна. Дубль 2. Заахан дараа, хэвсэ!